Хуатрын талбайд өнөөдөр тэтгэврийн зээл аваагүй 194 мянган ахмадын төлөөлөл болон шинэн манан дэглэмийн эсрэг Монгол Түмний нэгдлээс тэтгэврийн зээл тэглэх асуудалтай холбогдуулан жагсаал зохион байгууллаа. Тэд иргэдийн тэтгэвэр барьцаалсан зээлийн төлбөрийг төрөөс нэг удаа төлөх тухай хуулийн төслийн талаар байр сууриа илэрхийлсэн бөгөөд зөвхөн зээлтэй ахмадын өрийг тэглэх нь үндсэн хууль заасан баялагын тэгш хуваарлах зарчмыг зөрчиж байна гэж үзэж байгаа хэлсэн юм а. Тэтгэврт хамрагддаг 421.1 мянган иргэн байна, ахмадууд байна тийм үү, тэтгэвэр авч байгаа. Тэр энэ хүмүүст ижил тэнцүү ямар ч ялгаргүйгээр олгох ёстой гэдэг асуудлыг л ярьж явж байгаа шүү дээ. Зээлийн одоо тэгэлж өгнө энэ төр гэдэг нэг юм ярьсан. Тэр зээл гэдэг чи юу юм бэ? Гэхдээ энэ арилжааны банкнууд бидэнд өгөөд байгаа тэр тэтгэвэр чинь байна. Тэтгэвэр чинь зээл биш шүү дээ. Тэр банкны ч мөнгө биш. Хиний ч мөнгө биш. Миний мөнгө. Ахмадуудын мөнгө байхгүй юу? Бид өөрсдийнхөө мөнгийг өөрснөө авах хэрэгтэй. Өөрснөө эдэн сараар хана хэрэглэх, сард нь авах гэдэг чинь бидний үүрэг. 1995 оноос хойш Монголд нийгмийн даатгалын шимтгэл, эрүүл мэндийн даатгалын шимтгэл, ажилгүйдлийн одоо шимтгэлсэн 3 одоо шимтгэл хөлдөг болсон юм. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэлийн мөнгөөс бол салингаасаа өгчөөсөн биднүүд чинь тэрийг л эргүүлж авч байгаа байхгүй тийм ээ. Тэрнээс нэг тэнгэрээс унсан мөнгө биш, тэр чинь газараас ургасан мөнгө биш шүү дээ. 2021 оны 5 сард нэг сая төгрөг өгнө гэж байна тийм ээ. Тэрийг хэн авах юм? Мань мэтийн 194 мянган хүн зээл авдаг нь өгч байгаа юм байл да. Гэхдээ дөршиндгөө төрөөгөө хүүхдэд төмөр үлгий гэж тэгэж одоо хачин мэрээ тэрэггүй шүү дээ. Өнгөрсөн оны 12 дугаар сарын 31-ний өдрийн байдлаар 228.7 мянган зээлийн дансанд 757.9 тэрбум төгрөгийн тэтгэврийн зээлийн үлдэгдэл байгаа юм. Энэ нь 2018 оны эцэстээ харьцуулахад 167.5 тэрбум төгрөг буюу 18.1%-аар буурсан үзүүлэлтэж. Нэг зээлдэгчид ноогдох тэтгэврийн зээлийн хэмжээ дунджаар 3.3 сая төгрөг байгаа бөгөөд тэтгэвэр барьцаалсан зээлдэгчдийн 20.1% нь 3 сая хүртэлх төгрөгийн, 55.1% нь 3-аас 6 сая хүртэлх төгрөгийн, 15.4% нь 6-аас 10 сая хүртэлх төгрөгийн, 9.4% нь 10 саяас дээш төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй байна.